Орос ардын үлгэр сайхан Василиса. Иш дүрт цагт эгчин тогтсон нэгэн хаан тулсад өмгөр жижигхэн байшинтай өвгөн эмгэн хоёр өөцгөн чинээхэн охин Василисатайгаа амьдран суудаг байжээ. Инх амар эрүүл сайхан амьдрч суудал гів гэнэт гай зовлон гараад ирж. Эмгэн болсон ихийнхэн бие муудаж үхэл зовлон хаяанд нэрлэг нь хөрхийн их охин Василисагаа дуудан хажуудаа суулгаад жижигхэн хүүхэлтэй өгөн. Охин минь сонс. Энэ хүүхэлтэйг хадгалж ав. Хинт ч битгий үзүүлээрэ. Хэрв чамд гай зовлон тохиолдвол энэ хүүхэлтэйгээ хооллоод яах вэ гэж асууж зүгэл. Хүүхэлтэй хоол идчихээд чамд сайн сайхныг санамж үнэн сэтгэлийн үг хэлнэ гэв. Ингэж хэлээд их Василиса охиныг нэг үнсээд насан эсэлжээ. Өвгөн харамсан гашууд нь нилээн удснаа дахин ихнэр авчээ. Охин Василисадаа сайн их болоод өглөө гэсэн чинь ууртай догшин. Хорон санаад ихтэй болгочихжээ. Хойд их хоёр охинтойг нь тэр хоёр охин нь ууртай, хорлонтой, цамаан зантай ажээ. Хойд их өөрийн хоёр охиноо хайрлан ихэлж Василисаг нүдний хог шүдний махнад үзэн гадуурхан. Василиса охины амьдрал тун хэцүү болжээ. Хойд их нь хоёр охинтойгоо нийлэн загнаж зандчин хараан зөвхөн хүн түжир ажлаас турж ицэн нар салхинд гандаж гундаасаа гэсэндээ хөөхөө охины ажлын хэцүүг хэлэгдэг байв. Василиса, Васка хогоо цэвэрл хоолоо хий түлээгээ оруул. Үнээгээсаа алив хурдал тэрийг энийг тэг гэж өдөржингөө хашгирцгаана. Харин Василиса хэлсэн бүгдийг нь хийж даалгасан бүгдийг нь гүйцэтгэн. Тэгээд ч өдөр ирэх тусам улам сайхан, улам хөөрхөн болоод байжээ. Үлгэж тэлшгүй, үзгээр бичгүй, үзэгдлэн сайхан болжээ. Түүнд хэцүү ажил болгонд нь өнөөх хүүхэлдэйн тусалдаг байж л дээ. Василиса өглөө иртээ гэх чинь үнээгээ саачхад харанхуй пинд ороод дотроосоо төвжин байгаад хүүхэлтэйгээ суулган алив хүүхэлтэй минь суу амсаг зовлонгийн сонсож үзгээд хэлдэг байв. Хүүхэлтэй сүүг нь уужгаад Василисаг тайтгаруулан тайвшруулж ажил болгоныг нь хийж өгнө. Василиса модны сүдэр суугаад цэцэгтүүн энэ хооронд талбайн шонгон цэвэрлчихсэн, усыг нь зөөчихсөн, зуухыг нь галалцчихсан, байцааг нь үсэлчихсэн байдаг байв. Энэ бүхнийг хүүхэлдээ л хийчихдэг гэжээ. Хүүхэлдээ наранд ганддаггүй сайн усыг Василиса зааж өгнө. Василиса урд урдаасаа улам сайхан болно. Нэг удаа эцэг нь удаан хугацаагаар холыг мэдэгжээ. Хойд охидтойгоо байшиндаа хорогдсон үлдэв. Цонхны цаана хав харанхуй усан бороо тутгаж салхин шуурч намар оройн цаг болжээ. Иргэн тойронд нь харанхуй хараа сүглээ. Хойд хүний мах иддэг шулмас нэгэн суудаг аж. Хойд их нь нэг охиндоо тор нэг, нөгөө охиндоо оймс нөхөв. Василисад утас ирэх ажил олоо. Тэгээд бүх гэрлийг унтран охид ажиллаж байгаа газар ганцхан гэрэл үлдээгээд өөрөө унтахаар хэвтлээг нь. Хойд ихийн үлдээсэн ганц мод төлөлгүй асаж дууслаа. Одоо яах вэ? Гэрт гал байхгүй, ажил яаж хийх вэ? Шулмас эмгэн рүү явж гал олж ирэхээс өөр арга байхгүй. Хойд ихэн хоёр охин хэлцснээ том нь. Би л явах байдаг. Би тор нэхэж байна. Тэглээч зүүнээс минь тэртээ тэргүй гал гэрэл гарч байна. Гэтэл би оймс нэхэж байна. Зүүнээс минь надад гэрэл гээч гарч байна гэж хоёр дахь охин хэлв. Тэгснээ хоёулаа нийлэн Василиса чи галд яв. Шулмас эмгэнийнд очиж гал авчир гэж хашгиралдан Василисаг түлхэн гаргажээ. Иргэн тойронд хав харанхуй хар ой нийлмийн хүйтэн салхи үлээн. Василиса уйлан хайлснаа хүүхэлтэйгээ гаргав. Хүүхэлтэй минь надад шулмас эмгэнийнд очиж гал авчир гэд хөчглөв. Шулмас эмгэн хүний барьж аваад л идчихдэг гэсэн. Одоо би яах вэ гэв. Зүгээр хажууд чинь би байгаа цагт чамд гай зовлон тохиолдохгүй гэж хүүхэлтэй хэллээ гин. Сайн үг хэлсэн чинь гэлалаа гэж Василиса хүүхэлтэйгээ хэлээд цааш явжээ. Өмнө нь хойно нь өтгөн ой харлан тэнгэр дод миччихгүй гэрэл сарч үгүй гажээ хөөрхийн охин айн чичрэн хүүхэлтэйгээ элгэндээ наан явсаар байв.
Гэтэл охины хажуугаар цав цагаан морьтой, цалин цагаан хазаартай, цагаан торгон хувцастай хүн дахин өнгөрлөг нь үүрч зайлаа. Хожил бутан бүдэрсээр хөөхий Василиса арай ядан явсаар байна. Урт гизгийн шүдэг бүрхжээ. Гар хөлн хөрч хөгшжээ. Гинэт хажуугаар нь ухаа хонгор морьтой, улаан шаргал хазаартай, улаан торгон хувцастай хүн дахин өнгөрлөг нь. Нар мандаж Василиса охины энд дулаацуулж гизгэндэг шүүдэр хэрүүгийг хатаалаа. Василиса өдөржингөө явж оройдоо нэгэн том аглагт гарч иржээ. Өмнө нь нэгэн жижигхэн байшин байна гин. Байшинг ториулан хүний ясаар хашаа барьжээ. Хашааны толгой бүр хүний гавлын яс. Хаалга хүний хөлийн яс. Хаалганы цүүн хүний гар. Хааж түүжих түүжийн хүний шүд байх юм гин. Василиса охин айж балмагдан хөшөө мэд хөдөлгөөнгүй болов. Гинэт хажуугаар нь хар морьтой, хар хазаартай, хар хувцастай ир дахин өнгөрлөг нь. Хар морьтон хаалга хүртэл давхиж очиод тэндээ газар чингэх мэт алга болов. Харанхуй шөнө боллоо. Гэтэл хашааны толгой дээрх гавлын яс болгоны нүд асан гэрэлтэж аглагт өдөр мэд гэгээтэй болжээ. Василиса дагжин чичирт аимшигт газраас дугтах гэтэл хөлн газар чивсэн төвшжээ. Гинэт газар дөргөн сүртэй их чимээ гарлаа гин. Энэ бол шулмас эмгэн уурандаа суугаад нүдүрээрээ гуйдан гаргасан мөрөө шүүртэн давхиж яваа юмсанжээ. Шулмас эмгэн хаалан дээр ирмэгцээ. Па. Орсын үнэр үнэртэй байна. Энд хэн байна гэж шигрэв. Василиса охин шулмас эмгэн төхөнж очив. Доор гихч бүхэн дор даруухан дуугаар. Би байна. Эмээ минь хойд гэхийн хоёр охин намайг танаас гал олж иргээд явуулсан гэхэд шулмас юм. Тийм үү. Чиний хойд их миний хамаатан одоо яа гэх вэ? Надтай цуг явж ажил хийндэ. Алстаа өчн олдондоо гэснээр хайхран чангаар. Хай бат бүх зүү зураг минь ангай. Баялаг өргөн үүд минь нэгдгэж хашгирав. Хаалгач нэгдэж шулмас эмгэн орж гин Василисач дагаад орчихжээ. Хаалганыхын хажууд ургасан нэгэн хус охины гуйдахыг завдан. Хос минь үүнийг бүү шавхурд би дагуулад ирсэн юм гэж шулмас эмгэн болиулв гин. Үүднийхэн дэргэд хэвтэж байсан нохой охиныг хацгаар хөсгөв. Бөөхөр би дагуулад ирсэн юм гэж шулмас эмгэн хэлв гин. Үүднийхэн өрөөнд ортол муур охиныг майжсан. Бөөхөр би дагуулад ирсэн юм гэж шулмас эмгэн дахин хэлв. За Василиса чи харж байгаа биз? Надаас зүгтах гээд амаргүй шүү. Муур мажиж нохоо хатаж хус гуйдна. Хаалга үүд жонгоохгүй шүү дээ. Ингэж хэлээ шулмас эмгэн байшиндаа ороод вандан дээр тэрийн хөвтөөд хөөе аягаж хар хүүхэн идэх юм аваад ир гэж асуулаа. Аягаж хар хүүхэн өсрөн гарч ирээд шулмас эмгэн тоогоод шүл хувин сүү 20 дэгдэхэд 40 нугас ухын өрөөлмөх 2 боо хүйтэн ундаа амтад бал хөөсрөх хэсэглэн дарсны хэмжээ хэмээгүй үгүй. Шулмас эмгэнч цүмийг нэгдэж уугаад Василиса талхны булангаас жаахныг өв. Аль Василиса тэр шуудаа будааг нэгээр 80 ялга нэгч хар үлдээлгүй цэвэл биелүүлж гүйцэтгэж чадахгүй бол би чамайг эдэн гэж хэлээд дүнгийн төлөвлөрөн унтаадаг өв. Василиса талхны захаа хүүхэлдээнийхээ өмнө тавиад инхрийг хүүхэлдээ минь сонсож энэ талхыг идлэх зовлон минь сонсож шулмас эмгэн надад хэцүү албан болов. Бас тэгээд бүгдийг нь хийхгүй бол байрж идэнэ гэж хэлв. Хүүхэлдээ хариуд нь битгий уйлдаа битгий гонхоор оройноос өглөөс ирүүлэн гэдэг одоо чи тайван унд гэж харагдлаа. Василиса дөнгөж унтмас хүүхэлдээ хөх бүх хөөрхөн бор шуухаа цэнхэр тагтаа бүгдээрээ нааша нисээд ирээрээ сайхан Василиса охин саатан туслаарэ гэж дуудлаа. Үе түмэн шугуу нисэн ирэв гэд чанга дууран шуудаа будаг ялхан. Үр мөхлөхийг нэг тийш нь үртës холтсыг нөгөө тийш нь ялхан. Тэгтэлч хаалганы хажуугаар цагаан мортон цагаан торгон хувцастай хүн дахин өнгөрлөө. Үүрч цайлаа. Шулмас эмгэн сэрж Василисагаас
За ялгаж цэвэрлээ гэв. Ялгаж түмийн цэвэрлсэн шулмас эмгэн уурлан. Гэхдээ юу ч хэлэх бэлэг. За одоо би ол замаг олохоор ниснэ. Тэр шуудад вандуу нөгөөд намууд цэнгүүртэй холилдсон байгаа. Бүгдийг нь ялгаж салга. Биелүүлэг гэвэл би чамайг идэнэ. Ингээд шулмас эмгэн гадаа гарч хангинтал шүгэлдэн уурнуудуур нөхрөн хурч хэрвгэн. Улаан хувцастай мордон дахин өнгөрөв. Нарч мандлаа. Шулмас эмгэн уурандаа суун нүдүүрээрээ гуйдан шүүрээрээ мөрөө шүртэн нисэн байдаг. Василиса хүүхэлдээдээ талхны захав өгөөд. Өөдсгөн хүүхэлдээ минь өрөвдөж хайрлаач намайг. Өөрийнхөө хэрээр туслаач гэв. Хүүхэлдээ нь сангинуулан алс талын амбаар савны айл гэрийн олон